Төрт улсын гал боломд хүн нүгүрний их түүхийг хэвлийдэн тээсэн. Хамаг Монголыг нэгтгэсэн их эзэн Чингис хаад ноёдын мэндэлсэн өлөгийн нутаг. Хан хэмтийн улсын үржил шимт газар хатан тунгалаг онон мөрний бэлчээр хүн зон нь аз жаргалтай амьдран суугаа хөгжим цэцгэлж байгаа Хэнти аймаг миний нутаг. Хэнти аймаг нь 1923 онд анх Өндөр хаан хушууны хэрлэн голын хөвөө цагаан эрэг гэдэг газар үүсгэн байгуулагдж байсан түүхтэй. Түүхэн хөгжлийн үе шатанд засаг захиргаа нутаг дэвсгэрийн хувьд 3 удаа өөрчлөн байгуулагдж байсан бөгөөд аймгийн төвийг Өндөр хаан хэмээн нэрлэж байгаад 2013 оноос их эзэн Чингис хааны нэрээр нэрлсэн байна. Нутаг дэвсгэрийн хэмжээгээр 83,000 м хавтгай дөрвөлжин км нутагтай. Далайн түвшнөөс 1886 м өндөрт оршдог. Их бага Хэнти бурхан халдун уул холимог ой хөвчтэй ойн бүс нутаг юм. Хойд талаараа Оросын холбооны ус, зүүн урд талаараа Дорнод Сүхбаатар, урд талаараа Дорногов, Говь Сүмбэр, баруун хойд талаараа Төв Сэлэн аймагуудтай тус хэлэлдэг. Цаг агаарын эрс тэс уур амьсгалтай бөгөөд өвөлдөө хамгийн ихтэй хасах 38 хэм хүртэл хүйтэрч зундаа нэмэх 30-аас 35 хэм хүртэл халдаг. Засаг захиргааны бүтцийн 18 сүм, дөрвөн тосгон 89 багтай, 79,251 хүн амтай. Аймгийн хэмжээнд 26,043 өргөтэй бөгөөд нийт өрхийн 34% нь аймгийн төвд, 20.7% нь сумын төвүүдэд, 45.3% нь хөдөө оршин суудаг. Хүн амын хүйсийн харьцаа нь 50.6% буюу 39,978 эрэгтэй, 49.3% буюу 38,899 эмэгтэйчүүд эзэлж байна. Аймгийн хэмжээнд нийт 576.6 км хатуу хужилттай ард замтай бөгөөд улсын болон олон улсын чанартай 380 км, аймгийн төвийн 28.6 км, сум орон нутгийн 160 км замтай. Улаанбаатар, Айраг, Бор өндөр чиглэлд төмөр замаар холбогдсон. Аймгийн төвд Өндөр хаан нисэх онгоцны буудалтай бөгөөд Дадал суманд дэлгүүн болдог нисэх онгоцны буудлыг 2026 онд ашиглалтанд оруулахаар бүтээн байгуулалт нь хийгдэж байна. Орон нутгийн хувьд нутгийн өөрөө удирдах ёсны бүтцэд шилжин иргэдийн төлөөлөгчдийн хурал, түүнээс сонгогдсон засаг дарга, түүний тамгын газар, аймаг сум орон нутгийн төрийн үйл хэргийг удирдан явуулж ард иргэдэд ээлтэй түргэн шуурхай төрийн үйлчилгээг өдөр тутам хүргэж ажилладаг. Аймгийн ард иргэдийн амгалан тайван амьдрах орчин нөхцөлийг сайжруулж хүн амын тоог нэмэгдүүлэх, хөдөөд амьдардаг ард иргэдэд төрийн үйлчилгээг түргэн шуурхай хүргэх, эрүүл мэнд, боловсролын тэгш хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор 2025 оныг эрүүл мэнд, боловсролыг дэмжих жил болгон зарлаж, түүний хүрээнд олон тооны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Хэнти аймаг нь эдийн засгийн хувьд уламжлалт мал аж ахуй, газар тариалан, уул уурхайн чиглэлийн үйл ажиллагааг тогтмол явуулдаг бөгөөд сүүлийн жилүүдэд эрчимдсэн мал аж ахуй, аялал жуулчлалыг үйл ажиллагааныхаа үндсэн чиглэл болгон төлөвлөж, аялал жуулчлалын томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж, зам харилцааны дэд бүтцийг аймгийн хэмжээнд бүх сум суурин газруудад хүргэхээр төлөвлөд байгаа юм. Хэнти аймаг нь оюун бүс нутагт харьяалагддаг бөгөөд хан Хэнти нурууны эхэн хэсгийг хамарч хэрлэн онон мөрний сав газарт харьяалагддаг тул байгалийн үзэгсэн тогтцтой оюун мод, гол нуур, тэдгээрт амьдардаг ан амтэн, араатан жигүүртний олон зүйл ангитай байгалийн онцлог тогтц бүтэц бүхий газруудтай тул нийт газар нутгийн 44%-ийг орон нутгийн тусгай хамгаалтанд авч онгон дагшин байдлаар нь хадгалан үлдээсэн юм. Хэнти аймаг нь эрт дээр үеэс эхлэн төрт ёсны түүхэн өлгийн нутаг байсан гэдгээрэн алдартай. 1206 онд их эзэн богд Чингис хаан
Эсхий туурхтныг нэгэн төрийн дор хурааж, онон мөрний тэргүүнээ их хуралдай хийж, их Монгол улсыг байгуулсан түүхэн газарт их хуралдай цогцлбор Чингис хааны их засаг хууль болон Монголын нууц товчоо зэрэг бүтээлийг төрөвсөн төрийн их зарагчийн төрсөн нутаг уран дөг шайрхны баруун энгэрт шихий хутаг цогцлбор Тэмүүжин боорч нарын андгаа тавьж анд бололцсон газарт Тэнгэрийн андгаа хөшөөдөд цогцлбор онон мөрний дөөрлөг хэмээх газарт богд жавцандам хотогтын хатан дондог дулам гинэн пил хаттын дурсгалд зориулсан Монгол хаттын өргөө цогцлбор зэрэг аялал жуулчлалын томоохон цогцлборуудыг бүтээн байгуулсан байдаг. Үе үеийн түүхийг хадгалан үлдээсэн аймгийн музей нь Хинтээ аймгийн бүхий л цаг хугацаанд үлдэж хоцорсон соёлын олон төрлийн үзмрүүдийг гадаад дотоодын зочид гүйцэтгэд тэмүүлэн сурталчилдаг билээ. Мөн түүнээс гадна Монгол улсдаа ганцхан байдаг үнийн далд уурхай музейн цогцлборыг хүүхэд залуус хойч үедээ уул уурхайн онцлогийг харуулах зорилгоор бэрх тосхны ашиглалтын хугацаанд дууссан уурхайг түшиглэн байгуулсан. Түүх дурсгал, өв соёлоо хадгалан үлдээх, сурталчлан таниулах зорилгоор Хинтээ аймагт олон нийтийг хамарсан үйл ажиллагаануудыг жил бүр тогтмол зохион байгуулж байна. Монголын үндэсний өв соёлыг хөгжмийн урлагаар дамжуулан сурталчлах зорилгоор Сэрсэн тал дуу хөгжмийн наадам Монгол төрийн хатад болон түүхэн эмэгтэйчүүдийн алдрыг мөнгөчүүлэх зорилгоор Монгол хатад наадам, өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор Монгол адууны өв соёлыг сурталчлах Түмэн адууны баярыг талын тайга нохойн арга хэмжээтэй хандтан Чингис хотод жил бүрийн 11-р сард зохион байгуулдаг ба бүрээдийн уламжлалт ардын бүжиг болох Яохор бүжгийг хойч үедээ өвлүүлэн үлдээх, хөгжүүлэх зорилготой Яохор наадмыг 2 жил тутамд Батширээт суманд зохион байгуулдаг. Монгол оронд болон эдхэд ховордсон гайхалтай үзэгсэнд 5 зүйл тогруу болох цэн тогруу, өвгт тогруу, цагаан тогруу, хар тогруу, хархираа тогруу, алаг тогруу зэргийг ус намгархах газрыг хамгаалах ирээдүйн хойч үе үр хүүхдүүдтэй өвлүүлэн үлдээх, эко аялал жуулчлалыг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зорилгоор тогрууны баярыг жил бүрийн 6 дугаар сард Бэндэр суманд зохион байгуулдаг. Аз жаргалтай иргэд их нутгийн хөгжлийн ирээдүй. Аз жаргалтай иргэд аймгийн хөгжлийн гол үзүүлэлт байдаг. Төв суурин газрын ард иргэдийн сурч боловсрох, эрүүл аюулгүй амьдрах, жижиг дунд бизнес эрхлэх, эрх зүйн орчныг нэмэгдүүлэх, нөхцөл боломжийг хангах гээд олон төрлийн үйл ажиллагааг төр хувийн хвшлийн түншлэлээр тулгуурлан хүргэхэд орон нутгийн төр захиргааны байгууллагуудын үүрэг оролцоо их. Их хаадын олигийн утгаараа омгшсон энэ цагийн бүтээн байгуулалтаар хөгжин цэцгэлсэн ирээдүйн цагийн хөгжлийн төлөвлөгөөгөөр өнгө төрхөөн тодорхойлж яваа Хинтээ аймаг нь Монгол улсын үр царай болж дэлхийд дахинд их түүхэн таниулан сурталчилсан их болсон байгалийн онгон дагшин төрхөөн хадгалсан эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлж эдийн засгийн өсөлт төрөн улсдаа тэргүүлсэн аймаг болж хөгжих нь их нутагтаа эзэн нь болсон ард иргэдийн хичээ зүтгэлээр буй болох нь дамжиггүй байлаа. Эдэн сууны өртөөлөн өв соёлон хэвлийдэн тээж хадгалсан хэрлэн онон мөрнийхөө хөвөнд үе дэмжин буурын сэлгэсэн Хинтээ нурууны ара өрөөр нутаглаж хүүхэд хүүхэн бичсэн хэр талаар мал сүргэн бэлчээж ахуй амьдралаа салгуулсан. Энэ цагийн хөгжил цэцэглэлтэнд хүн нэмрэн оруулсан. Эгэл ард олон нь инээд баяслаар хайлгаж салгисан. Эх түүхийн өлгийн нутагтаа зочид гийчтэй өрн залсан. Эх хаадын өлгийн нутаг Хинтээ нутагт тавтай морлон саатай.